Хэрхэн болон татамарил намайг заяа гэдэг Google Certified-тэй хавьд өнөөдөр та бүхэндээ Google Authenticator-ыг 2 дахь бичлэгийг та бүхэндээ хүргэж байна. Хэрэв та утас солих гэж байгаа бол за алга болгосон магадгүй 2FA руугаа та бүхэн орч чадахгүй байгаа бол энэхүү бичлэгийг зааврын дагуу та бүхэн хийгээд үзээрэй. Мөн үүнтэй холбоотой асуух асуулт байвал манай заяа найдан дэвтэй гэсэн Apps Social Platform та бүхний өмнө нээлттэй бөгөөд манай YouTube сувгийг subscribe даарч энэхүү бичлэгийг хэрэгцээтэй хүмүүст нь харангуй тараагаарай. Ингээ хэдүүлээ. Дэмрэг орцгоё. Та бүхэн ямар нэгэн authentication бүртгүүлэхээс өмнө санах хэрэгтэй хоёр зүйлийг та бүхэнд хэлье. Эхний хэсэг бол та бүхэн утасны дугаараар бүртгүүлэхгүйгээр email-ээр бүртгүүлээрэй гэж хүсмээр байна. Хэрвээ та бүхэн дугаараар authentication бүртгүүлсэн бол утасны дугаар солигдох үед зөвхөн таны хуучин дугаарлал код ирдэг. Мөн та гадаадад аялж явж байхад сэргийх шаардлага гарахад муу адилхан код авах боломжгүй үед бас байдаг байгаа. Ямар нэгэн authentication сонгож байгаа бол email-ээ тахын зөв сонгороо гэж хэлмээр байна. Хоёр дахь хэсэг буюу QR code заага. За энэ хэсэг маань ямар очиртай вэ гэхээр та бүхэн ямар нэгэн байдлаар Coinbase ч бай, Facebook, Instagram, YouTube, Gmail-ээ authentication та холбосон байгаа бол хамгаалалт болох гээд тэр үед та бүхэнд QR code уншуулдаг. Тэрхүү QR code-ыг та бүхэн screenshot-аад өөрсдийн үүлэн үйлчлэхэндээ маш аюулгүй байдлаар хадгалаарай гэж хүсмээр байна. Энэхүү QR code маань та бүхэнд ганцхан удаа ирдэг key QR code гэж явдаг. Тэгэхээр ямар нэгэн байдлаар та өөрийгөө орч чадахгүй байгаа үед тэрхүү QR code-ыг та бүхэн уншуулад өөрийн authentication-ыг сэргэх боломжтой. Тэгэхээр энэхүү QR code-ыг та бүхэн хадгалахаа бүм мартаарай, мөн аюулгүй байдал байлгаарай гэж хүсмээр байна. Магадгүй хин нэгэн бас тэр QR code-ыг уншуулад таны аккаунт руу орох аюултай тул энэ зүйл дээр та бүхэн маш болгоомжтой хандаарай гэж хүсье. 3 дахь та бүхэнд сануулгах зүйл гэх юм бол хүмүүс маань Facebook, Google Authentication дагаа холбочоод Facebook руу орчдох байна, 6 код асуугаад байна гэсэн гомдол манайх руу их явуулдаг. Энэ зүйлүүд маань нэгт тус тусын өөрсдийн гэсэн платформ, Facebook маань Meta компани, Google Authentication, Google-ийн product байгаа гэдэг та бүхэнд давхар сануулмаар байна. Хэрэв та Facebook руугаа ороход two-factor authentication асуугаад байгаа бол эхлээд та бүхэн Google two-factor authentication руугаа орж 6 оронтой кодоо авна. Хэрэв Google Authentication руу та бүхэн орж чадахгүй бол дараагийн шатуудыг та бүхэн дагах хэрэгтэй гэж хэлмээр байна. Google two-factor authentication-ыг магадгүй та сольмоор эсвэл two-factor authentication-ыг утаснаас өөр шинэ утас руу шилжүүлэх хэрэгтэй. Утаснаас компьютер руу шилжүүлэх, магадгүй өөртөө хэрэглэмээр байгаа iPad зүйлүүд руугаа та бүхэн шилжүүлмээр байгаа бол энэхүү шатыг та бүхэн зайлшгүй дагах хэрэгтэй. Энэ зүйлийг импорт хийх гэж хэлж байгаа. Эхлээд өөрсдөөхөө магадгүй гар утсан дээрээс компьютер дээр, iPad-ын дээр байгаа Google-ийн authentication руу та бүхэн орно. Орсны дараа та бүхэн дээдлийн 3 цэг байгаа. Энэхүү 3 цаг дээр та бүхэн дарна. Дарангууд та бүхэнд 3 сонголт гарч ирэх юм. Доороос 2 дахь буюу Expert Accounts гэсэн хэсэг дээр та бүхэн дарна. Орсны дараа та бүхэнд сануулга гарч ирнэ. Энэхүү зүйл маань таныг тухайн нэг бүтээгдэхүүнээс нөгөөх рүү шилжүүлэх гэдэг маань болохоор таны гар утас, компьютер зүйлүүдийг хэлж байгаа. Магадгүй эсвэл Google Authentication-аас Microsoft ч юм уу эсвэл Authy ч юм уу зүйл рүү шилжүүлмээр байгаа бол энэ зүйлийг та бүхэнээс ашиглаж болно. Дараагийн хэсэг рүү орохын тулд та бүхэн continue гэдэг энэхүү цэнхэр хэсэг дээр дарна. Оронгууд танд ямар аккаунтууд байгаа эдгээр зүйлүүдийг та бүхэн хэрэв хүсэх юм бол зөвхөн 2-ын ч юм уу эсвэл 1-ийг импорт хийх та бүхэнд боломж байгаа. Тэгэхээр энэ үндээс та бүхэн чагтаарч цэнхэр ойлгож идэвхжүүлээд export гэдэг хэсэг дээр та бүхэн дарна. Ингэж дарсны дараа QR code-оор та бүхэн шилжүүлэлт хийх маш амархан байдлыг бол гаргаж ирнэ. Мөн энэ дээр та бүхэн сануулхад хэрэв та Google two-factor authentication-ахаа кодыг санахгүй олон удаа recover буюу сэргэх явцыг та бүхэн хийсэн бол face recognition буюу таны царайг хараад орж алдгаар та бүхэн сонгорой гэж бас зөвлөмөр байна. Хэрхэн email дээр та бүхэн authentication дээрээ утасны дугаараа сольж алддаг талаар та бүхэнд харуулъя. Инхийн тул та бүхэн өөрсдийнхөө Gmail руугаа орох хэрэгцээтэй. Компьютернаасаа та бүхэн компьютернаасаа Gmail руугаа оронгууд таны баруун гар талд аккаунт нь харагддаг. Тэрний хажуу талд 2 дахь Gmail-ийн тохиргоо хийдэг хэсэг энэ дээр та бүхэн дарна. Дөлгөр хэсэг дээр орсны дараад нь доод талд Quick Settings гэдэг дээр See All Settings гэдэг хэсэг рүү та бүхэн орно. Email-нүүдийн дээд талд энэхүү label-нүүд та бүхэнд харагдана. Энэ дундаас та бүхэн Accounts and Imports гэдэг
хэсгийг дарна. Энэхүү тохиргоон дээр дарсны дараа та бүхэнд 3 сонголт гарч ирэх юм. Other Google Account Settings гэдэг хэсгээр дарна. Энэ нундасаа та бүхэн Settings гэдэг хэсгээр та бүхэн дарна. Settings руу оронго таны дэлгэц ерөөхдөө төстэй инхүү харагдана. Доод талд Signing into Google гэдэг хэсгийн Verification гэдэг зүйл маллаараа Authentication-тэй холбоотой зүйл. Тэгэхээр та бүхэн On гэдэг энэ хэсгийн энэхүү төвчлөр дээр дарна. Дарж орсны дараа та бүхний Gmail-ийнхаа пассвордыг орохыг шаардна. Учир нь гэх юм бол таны гэдгийг батлна. Хоёрдугаард аюулгүй байдлыг хангаж байгаа. Пассвордыг хийснийхаа дараа та бүхэн Next гэдэг цэнхэр төвчлөрийг дарна. Энэ бүгдийг хийгээд оронгууд танд Google Authentication-ээ засах тохиргоонуудын хэсэг орж ирнэ. Эхний хэсэг хідүүлээ утасны дугаараа солихж байгаа. Тэгэхээр хэрэв та шинэ утасны дугаартай болсон дугаараа солимор байгаа бол Voice or Text Message гэдэг хэсэг дээр энэхүү харандаа дээр дараа утасны дугаараа сольж болно. Аль эсвэл та хоёр дахь утасны дугаараа оруулах боломжийг та бүхэнд оруулна. Энийг хийсний дараа таны утсан дээр 6 орон тоотой код ирнэ. Энэхүү кодыг та бүхэн оруулаад Verify гэдэг энэхүү ногоон хэсэг та бүхэн дээр гарснаараа two-factor authentication таны Gmail-тэй холбогдно. Өмнө та бүхэнд орж исэн Google Authentication-ыг өөрчилмөр байгаа бол энэхүү authentication app гэдэг хэсэг дээр та бүхэн ороод бас өөртөө илүү гэж бодож байгаа authentication application-уудаар солих боломжтой. Энэ зүйл маань таны Gmail-ыг огтхон өөрчлөнө гэсэн үг ерөөсөө биш. Google Authentication-ы оронд магадгүй Microsoft Office зэрэг authentication-уудыг та бүхэн зүгээр орлуулж тавина гэсэн үг байгаа. Манай суваг руу маш олон хүмүүс өөрсдийнхөө crypto болон Coinbase account руугаа орч чадахгүй байна. Two-factor authentication маань алга хосоо утасны дугаараас сольсон гэсэн санал гомдлоод их ирдэг. Тэгэхээр та бүхэн дараагийн шатуудыг маш болгоомжтой харан бас даган хийгээрэй гэж хүсмээр байна. Өнөөдөр та бүхэнд жишээ болгож Coinbase болон CryptoBase-ийг та бүхэнд харуулж байгаа. Зарим зүйлүүд маань таны дэлгэцэн дээр харагдж байгаа шиг байхгүй ч гэсэн үйлслүүд маань ерөөхдөө бол төстэй гэж хэлмээр байна. Эхний хэсэг та бүхэн Coinbase-га компьютернаас орно. Энэхүү тохиргоонуудыг та бүхэн утаснаас хийх нь маш тохиромжгүй гэдэг та бүхэнд давхар давхар сануулмаар байна. Тэгэхээр та бүхэн Coinbase руугаа ороод өөртөөхөө username, password-ыг хийгээд sign in гэдэг энэхүү цэнхэр төвчлөр дээр дарна. Ингээд оронгуй танаас шууд authentication-ы 6 орнтой тоог асна. Энэ зүйл та бүхэнд байхгүй болохоор unable to submit a one-time code гэдэг хэсгээр та бүхэн дарна. Дараагийн та бүхэн сонголтууд гарч ирэхин дунд I have lost my authentication app гэдэг хэсгээр та бүхэн дарна. Энэ хэсэг рүү оронгууд хэрхэн сэргээх талаар та бүхэнд үйлдэлээр нь гарч ирнэ. Эхний хэсэг дээр та бүхэнд анхааруулхад энэ зүйл маань 48-аас 72 цаг болдог гэдгийг хэлмээр байна. Өнөөдөр та бүхэн өөртөө баталгаажууллаад цагийн дараа орно гэсэн зүйл ерөөсөө байхгүй. Тэгэхээр эхний хэсэг та бүхэн утасны дугаараараа өөртөө би мөн гэдгийг баталгаажуулж болно. Ингийн тулд эхний хэсэг start гэдгийг та бүхэн дарна. Дараагийн хэсэг рүү ороод та бүхэн өөртөөхөө Монгол улсын код ч юм уу магадгүй гадаадад ямар нэгэн орнд байгаа эхнийхээ усах кодыг та бүхэн оруулна. Монгол улсын хувьд 976. Тэгээд утасны дугаараа хийгээд та бүхэн next гэж ороод кодоо авна. Энэ зүйл дээр давхар сануулгаа та бүхэн хэрэв утасны дугаараа солицсан байх юм бол энэ зүйл рүү орч чадахгүй. Хоёр дахь хэсэг буюу та бүхэн өөртөөгээ гэдгийг баталгаажуулах хэсэг байгаа. Энэ дээр та бүхэн өөртөө ID буюу жолооны үнэмлэх, иргэний үнэмлэх, магадгүй гадаад паспорттой та бүхэн оруулж болно. Монгол улсын хувьд жолооны үнэмлэхийг олон улсын ямар нэгэн зүйл дээр өөргөө таниулъя гэхээр хүлээж авдаггүй. Тэгэхээр та бүхэн зайшгүй гадаад паспорттой ашиглаарай гэж хэлмээр байна. Хэрвээ та Европын улс болон Австрал, Канада, Америкт байгаа бол өөрөө жолооны үнэмлэхээ оруулах нь хүлээж авдаг. Гэр энэ ундасаа та бүхэн хэрвээ гадаад паспорт бол for ID гэдэг хэсгийг та бүхэн сонгоно. For ID-г сонгосны дараад нь та бүхэн хэрхэн яаж энийг оруулах вэ гэдгийг сонгож байна. Магадгүй та энэ донд гадаад паспорт танд яг тэр үед байхгүй байх юм бол webcam ашиглан өөрийнхөө царайг та бүхэн баталгаажуулж болно. Хэрэв танд файл байгаа бол file upload гэдэг хэсгээр дарна. File upload images гэдэг хэсэг дээр та бүхэн сануулгах зүйл гэх юм бол Coinbase website-уудаар болохоор JPEG болон PNG хэсгээл зөвхөн хүлээж авна. PDF бол боломжгүй гэдэг та бүхэндээ сануулмаар байна. Тэгээ мөн та бүхэн өөрсдийнхөө ID-ний урд дах хэсэг болон хойд хэсгүүдийг та бүхэн аваад continue гэдэг хэсгээр дарна. Энэ бүгдийг хийсний дараад нь таныг яг одоо энэ хийж байгаа хүн өөрийнх тань гэдгийг батлахын тулд та компьютерийнхаа камерыг өгөөд өөрийнхөө селфиг дарах байгаа. Түүнээсээ ч утсан дээр авсан селфиг та бүхэн оруулах боломжгүй гэдгийг бол хэлмээр байна. Мөн энэ дээр та бүхэн гаргасан фрейм буюу хэсэгт нь царайгаа гүйтэд оруулаад мөн харанхуйд биш гэрэлтэй газар байх хэрэгтэй гэдгийг та бүхэнд сануулмаар байна. За энэ бүгдийгээ аваад та бүхэн continue гэдэгтээ дарна. Ингээд бүх зүйлээ явуулсны дараа нь таны email дээр таны бүх зүйлүүдийг хүлээн авлаа 48-аас
72 цагийн дотор хариу өгнө гэж ирнэ. Мөн бас давхар та бүхэнд за таны имейлэр иймэрхүү хүсэлт ирсэн. Хэрвээ та биш бол this link гэсэн энэхүү цэнхэр зочлоор дээр дарж fraud юм уу эсвэл хакердах ч юм уу ямар нэгэн байдлаар хин нэг нь таны өмнөөс орж байгаа бол тэрийг та бүхэн мэдэгдээд тэр дарууд нь таны аккаунтыг хааж хамгаалдаг байгаа гэдэг хэлмээр байна. Cryptocurrency аккаунттай хүмүүс маш энгийн гурав алхам байдаг. Эхний хэсэг нь мэдээж яриг та өөрийнхөө email болон password-аа оруулаад өөртөө root биш гэдгийг таниулаад login хийх байгаа. Login хийгээд мөн адилхан two-factor authentication-ы 6 оронтой кодыг танаас асууна. Энэ зүйл биднэрт байхгүй байгаа болохоор request a two-factor authentication receipt гэдэг энэ хэсэгт here гэдэг дээр та бүхэн дарна. Мөн энэ дээр давхар сануулхад хэрэв та бүхэн Монгол улсын Coinbase ямар нэгэн байгууллагатай холбоотой тэдгээр компаниуд руу та бүхэн бас өөртөө залгаад юм уу эсвэл Facebook болон ямар нэгэн social platform дээр нь холбогдох боломжууд бол байд юм билэ. Гадаад авах юм бол та бүхэн яхарахгүй онлайнаар өөртөө ганцаараа хийх хэрэгцээтэй. Тэгээ энэ хөө here гэдэг дээр та бүхэн дараад өөртөө гэдгийг батлна. А энэ дээр нэг өөр зүйл нь гэх юм бол та эн дээр харж байвал PDF-ийг ол хүлээж авна. Тэгэхээр та бүхэн өөртөөхөө гадаад пассворд, иргэний үнэмлэх, эсвэл жолооны үнэмлэхийнхаа урд хойд хэсгүүдийг та бүхэн аваад upload гэдэг нэг хэсэгт оруулаад submit гэж явуулснараа 48-аас 72 цагийн дотор энийг таныг мөн байна биш байна гэдгийг таниад таныг аккаунт руу орох боломжийг олох нь. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн Google Authentication-ыг ашиглаж олдгийн хоёр дахь буюу сэргийх талаар та бүхэндээ бичлэгийг оруулаа. Үүн та бүхэнд анхаарах зүйлсүүд болон Gmail-ээр Coinbase, CryptoBase аккаунтыг сэргээж олдог аргуудыг та бүхэндээ харууллаа. Үүнтэй холбоотой асуух асуулт байх юм бол манай YouTube сувгийн дор чөлөөтэй та бүхэн асууж болохоос гадна энэхүү бичлэгийг хэрэгтэй хүмүүст нь харамгүй дараад манай YouTube сувгийг subscribe хийхэд та бүхэн бүү мартаарай. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.